Очоод байранд очлоо. Таптих. Эй, ёо, юу вэ? Цаан тийж юм байна. За, тэгэхээр хэдүүл ойр бичлэг хийгээгүй юм байна. Тэгээд яагаад бичлэг хийгээгүй гэхээр ялч хөчөөл сургуулгээд зав цай бол төдийлөн гарч өгсөнгөө. За, тэгэхээр ямар ч гэсэн өнөөдөр бичлэгэндээ цаг гаргаад ингээд бичлэг хийх гэж сууж байна. Тэгээд ямар тоглоом өнөөдөр тоглоом тоглоно. Ямар тоглоом тоглох гэж байна гэхээр getting over гэдэг нь штэ. Тоглоом байна. Юу хэд бол YouTube-руд бол ялангуяа YouTube-руд бол маш их тоглолдог. Ер нь бол хамаг YouTube-руудын уурын хүргэсэн тоглоом гэж хэлж байна. Тэгээд гэтлээ. Би бас амар нэг ойр амар баяртай бодлоор жоох стресстэй гэж бодод байгаа. Ямар ч гэсэн энэ тоглоомыг тоглож үзэхээр шийдээ. Хүмүүс амар стресстэй байдсан байх лээ. Тэгээд би яах нь гэдэг үзье. Тэгээд ямар ч гэсэн тоглоомын турш аль болох стресстгүй байхыг бодно. Тэгээд ямар ч гэсэн тоглоом дуусталал явуулж чадахгүй ямар ч нэг 20 минут тоглоо. Тэгээд яаж бухимдах нь харцгаая. Тэгээд хэзээлээ тоглоом руугаа орцгоё. Bad girl, huh? I'm a nice guy. Liquor in my cup, I gotta really toughen up. Yeah, nurse strap. За ер нь бол нэг юм нэг юм дотроос нэг залуу халтан залуу гараад ирдэг үнцгэн. Тэгээд дотроо ингээд байад. Тэгээд ийм нэг ганц алхтаа тэгэл алхаар ингээд явдаг. Яатсан ч амьдралтай. Тэгээд маа сарын нэг ингээд хөдөлтөд явдаг. Юу байгаа юм? За тэгээд анхудаа тоглож би ерөөсөө анхудаа тоглож байна. Өрсний ерөөс тоглож байгаагүй. Амар сэний юу маусынхаа сэнсийг би жоон тохируулж чадаагүй юм уу? Оо. Хамгийн гол нь пүү. Хамгийн гол нь тайван байх хэрэгтэй. Ер нь бол тоглоомд бол уурлаад тохвол ямар ч хэрэг байхгүй. Тоглоом тожигдж сурах хэрэгтэй. Тэгэхээр хамгийн ихний энэ модоо тавьчихгүй бол өөртөө бол бас жоохоо. Хөөе. Энэ гадаа уу ядаж. Ядаж ин ч оо. Ядаж энэ гадаа авахгүй л ч. Жасэн юм. Та тоо тоо. Ой. Манай хаяах гэдэг энэ тоглоом чи ингэж эхэлт юм уу? Ийм жоохон нэг амархан явж байгаа тэг хэцүү болдгоо юм уу? Яа яа чих тэ доор ирч юм. Алхан яаж явах нэхгүй сорончтой юм шиг ингээд тогтчихэ. За одоо. Үу. Yes. Энд ч худлаа харагч та. Уф. Alright. Thanks for coming with me on this trip. Okay. Гэтэ дэжгүү, дэжгүү. Гэтэ дэжгүү, тун дэжгүү. Don't worry. I'll save your progress always. Тун дэжгүү. This game is a homage to a free game that came out in 2002 titled Sexy Hiking. The author of that game was Jazor, a mysterious Czech designer. Peter Ah. Not Greece Greece. Greed хийсэн хүний үзий яд чинь. Чи яг чим тоглоом хүмүүсийг хараалыг барах гэж юм шиг. Яг чи им тоглоом бид бай. Аа. Йоо. Алээ тгшөө. Уф. За хамгийн гол нь тайван байх хэрэгтэй. Тоглоомд бол уралжлахгүй. Тоглоомд бол уралжлахгүй, ерөөсө уралжлахгүй. No amount of forward progress is guaranteed. Some cliffs are too sheer or too slippery. And the player is constantly unremitting. Хамгийн гол нь тайван байх хэрэгтэй. Ий, нэрвт хүч, нэрвт хүч.
6.5 hours later. Үй сайчин ийш амар амархан гарцаж ийн тоглоомч гин. Би яагаад ийш гарчдахгүй юм бэ? За жиж, одоо, одоо гоё. Ингээд. Гэжаад энэ өөр өөр ингээд нэг буст аваад ийш л одоо хүрэхгүй шүү дээ яасаа. Нэг энэ дээр тогтожлохгүй ингээд аваад дахиад аваад дахиж модноос ийш л арайч одоо гарчгүй л гоо. Тэ. Ийш тэмүүлжлахгүй энэ бол яг унгаа намаг. Одоо ийш ийш ингээд уф. Гар энэ бай. Маас миний powers pad танаа мэдчихтэй. Энэ амар чичг юм болохоор энэ яг тоглоом дээр үнэхээр яагаад тохирохгүй юм бэ? Тэгээ маас падны буруу ч биш л дээ. Би л тоглочдохгүй нь. Намаг яаж уралдахыг харахыг хүсвэл энэ тоглоом үзэрч гэж. Би бүр амар тоглоом руугаа бүр хамаг анхаарлаа төвлөрүүлэх гэдэг нь тэхүү. Йоо. No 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 no. No. Йоо. Заваа дэш гарсан шүү. Аваа дэш. Йоо. Ингээд хэдүүлээ болчих уу? Миний хамгийн хол явсан хэсэг ч гэсэн. Anyway, when you start sexy hiking, you're standing next to this dead tree that blocks the way to the entire rest of the game. It might take you an hour to get over that tree. A lot of people never got past it. Prod and poke at it, showing the limits of your reach and your strength, trying to find a way up and over. And there's a sense of truth in that lack of compromise. Okay. Most obstacles in video game worlds are fake. You're completely confident in your ability to get through them, once you have the correct method, or the correct equipment, or just by spending enough time. In that sense, every pixelated obstacle in sexy hiking is real. Okay. Okay. Хамгийн гол тай. Хамгийн гол. Тайм. Тайван. Хамгийн гол тай. Хамгийн. Яа. But I'm not sure Jazzro intended to be a frustrating game. Яа. It is just essential to the act of climbing. Ийч таваад оцсон. Of building a game about climbing. A funny thing happened to me as I was building this mountain. I'd have an idea for a new one, and I'd build it. Миний уур хөрхгүй байсан. За, зүгээр л миний инээ төрөөд юм. Баа. Уурлахгүй байна. Хамгийн гол нь би уурлахгүй. Яа, би тэр дээр гарцсан байсан. Баа. Окей. Окей. Okay. Okay. Болж гин. Залуу минь болж гин. Болж гин. Yes, болж гин. Жохон болох гээд байна. Боллоо. Yes, 30-аад байранд очлоо. No, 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 no. Тапти. Ямар үдц? Яаж яах тийм ямар ядаргаатай мэрэд гэдэм бэ? Lots of progress алдлаа ч гэшиг чи зүгээр дугаа бай. Яаж яах тийм энэ тэлтрэхгүй гэж ядж байгаа хэрэг энийг баллаа юм. Олон талын мэрэд хүн тэлтрүүлэх гэдэг юм. Худлаа, худлаа, худлаа ирсэн. Худлаа ирсэн. Худлаа ирсэн. Худлаа. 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 За ингээд тохтой. Ингээд тохтой. Гар амир өвддөг юм байна. Мото намаг үзээд байгаа машин. Please. Keep on trying. Чи дугаа байж та. Гар утцсан байна манайхаа. Маас бат амар жижигдээд байгаа юм. Эмпүр амар сонирхлоо тоглоом байна тхүү. Гэхдээ амар уурлуулад гэтээ би ч нэг уурлаа гэж хэлнэ л та. Амар тэлтрүүлэх гээд байгаа мөртлөө ингээд цааш бүр ингээд тоглолоо амар бүр.
За. Окей. Окей. Окей, окей, окей. No, no, no. No. No, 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 we call failure is not the falling down, but the staying down. Mary, энэ бичлэгийг ингээд энэ гүрээд өндөрлөе. Гэхгүй л дээ. Бияг тэ нөгөө нэг амар уурлаад байсан YouTube-руд, YouTube-руд гэдээ ярьжсэн шүү дээ. Яг одоо би зүгээр л тэтрэг өргөжчихэнт хүн. Браа. Одоо бүр нөхөс дуу тавиад эхэллээ. Энэ ямар ядаргаатай юм уу? Ямар үдцэн? Манайха дууны аяг мэдэрцгээе. Энэ дуу надад туслах гэж л тавьсан байх. Яад л тавьсан байна. Энэ газрын энэ чулуугаар ингэж За манайхаа хамгийн гол нь тайван байх хэрэгтэй. Цааш явцгаая. Хамгийн гол нь тайван. Одоо бүр ийшээ гэж гарч чадах байлаа. Бра. No. За, маш зүг явж шууд байгаа юм байлаа. Тэгтэн дуунч надтайгаа таарсан. За, одоо л энэ цэнэс л би оршихуу, эс оршихуу гэдэг шийднэ. Одоо л бичээнээс шийдвэр гаргана. Боож болоогүй. No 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 no. Яг одоо би гэдэг энэ тоглоомны талаар дуучин баяр сайн гэхэлийн талаар дутдах юм. Йод л явсан чинь. No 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 no. Яг уу. Манайха. Би энэ доош унчвал тэгэл дуусаа шүү. Okay, okay. Okay, okay. Okay, okay. Okay. Okay, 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 Take it easy. Take it easy. Хамгийн гол нь тайван байх хэрэгтэй. Хамгийн голтай. Яг фейлдэх ч шүү. Okay. Яг л энэ хогийн савны ажид ингэж тогтож байгаа. Хогийн сав руу push. Я. О. За. За болчихно. Болчихно. No no no. No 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 no.
Хүргүү. За одоо энэ ч push push push. За тайм тийжээ. Тийжээ. Тайм. Одоо энэ дээшээ шууд бүшлээд кимээсэн штэ. Тэгэхээр би ингэхгүй. Гэхсүг. Get. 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 Okay. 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 Яга доош яваад байгаа юм бэ? Яга доош яваад No. Okay. Нямар гулгаад байгаа маа ааш юм бэ? За энэ дэш одоо яаж гарах юм бэ? Энэ дэш гарах ямарч надад санаа бол алга. Тэжтэй. Нэг дэш буст аваад. That can be like working with quicksets of cement. You mold your ideas into a certain shape that can be played with. And in the process of playing with them, тэр гэрэл, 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 гэрэл. And at that point, you can't change the world. Not without breaking it into pieces and starting fresh with new ideas. Тэр гэрэл, гэрэл, гэрэл нота, гэрэл нота. Гэрэл нота, гэрэл. Би тэр гэрэлнээс зүгдэх юм байна. Би энэ дотгош ороод хаанаас зүгдэх юм болоо гэж бодоод бэ сэн байсан чинь байсан одоо би энэ дотор гоо няжгад тарчих нь доошо ингээд халтраад унаад яг тийч зурч өст. За дахиад уф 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 тайм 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 унах тайм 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 No, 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 okay. Besides, it's just torch, what would Besson? You've done this part before, you know it's possible. Just do what you did the first time. Okay. Oh, it's... Oof. Yeah. The soul would have no rainbow. Хөөе, энэ тоглоомч уурлахгүй байх ямар ч арга алга. Йоо, би сай тэр дээш гарцсан биз. Чүпүр хөөе, ингээд тоглоодох юм бол баг үйлмэр юм байна. За хамгийн сүүлийн try. Хэрэв би одоо энэ дээр фейлдаал тэгэл бичлэгээ дуусгалаа. Тийм бол та нар бити фейлдээсээ гээд залбираа суужий. Та нарын залбирлын доор би фейлдэхгүй байх болно. За тэгэхээр харцгаая. Инээж байгаа л давчин. Энэ минийг бол одоо инээж байгаа л давчин. Йоо ямар амрах юм бэ? Инээж байгаа л давчин. Инээж байгаа л инээж байгаа л инээж байгаа инээж байгаад хамаагүй бас инээж болохгүй. Окей. Энд дэр гараад ирсэн учраас одоо би энэ ч шууд буст аваад дээш гараад дахиж буст аваад дахиж буст авч дийлэхгүй нь. The pain I feel now is the happiness I had before. That's the deal. C.S. Lewis. За за тэгэхээр энэ хүрээ дэдлээ тоглоомоо өндөрлөе гэж бодож чинь тэгээд би энэ тоглоомныг ханхуудаа тоолж байгаа болохоорс жоохон туршлах багтаадахгүй байна. Ингиж яах тэгээ гартаага ойрхо ингэж хөдлөх төр би ямарч ийг балга ий балга тэгээд амар тоглолдог тэгээд бүр дэшн бүр гараа тэр хайрцаг марцхан дээр очицсан хүмүүс байх юм бол тэгээд та нар үнэхээр амар юм байна уу би бол бас today болоог үл юм байна гэдгийг ойлголоо гэтээ би эргэж ирнэ
эргэж ирж ирэхдээ би бүр солиорулна гэдгийг амлачи. Гэтэ одоо бол ингэ бичлэгээ бол бас яг үнийг яг би танаас яг үнийг хэлэх үү? Яг үнийг хэлэхэд бол би яг тэлтэх гээд байна. Яг бичлэгэн дээр би тэлтэмэрг байх юм болохоор одоо ингэ бичлэгээ өндөрлөе. Гэтэ амар дургуур ёо би тэр дээр одоо бодгоос үйлмэсэгч. Үйлмарч гээ. Батас бүр ёо бүр тэр дэшег арай гэж гарчаад тэгээд нэг балах чулуу таваад үсэрч гэдэг нь үсэрчтэн хэзүү бүр тийм балаа юм гэж хүүсэ. Бүр тэр чулууг даахгүй байсан. Би тэр чулууг ямар их даах гэж За дуусъя. Боли. Би хайлаа. Боли. Бэл ингээл байж ирсэн. Ингээл байж боли. Дараа дараач хамшлиг уулзцаа. Боли ёо бүр энэ бүр цөхөд авч. За тэр жахаа. За тэгэхээр хэзээ дараагийн хамшлиг уулзцгаа. Тэгээд дараагийн хамшлиг нэг удаахгүй оруулах гэж найдаж байна. Тэгээд бичлэг энэ хүртэл үзсэн та бүхэнд үнэхээр их баярлалаа. Манай channel чинээр орж ирсэн бол яг одоо subscribe төвчөг дараарай. Тэгээд дараа дараач ха сонирхолтой бичлэгээр уулзцгаа. Түр баяртай. Тийж байла. Өнөөдөр description хэсэгт байгаа миний Instagram утрааж бас намайг дагаад follow хийгээрэй гэж хүсье. Тэгээд дараагийн хамшлиг уулзцгаая. Тийж байла. Peace out.